Сэтгэлийн хаттай бай гэх. Би гэдэг хүн их л сэтгэлийн хатгүй хүн юм болов? Ямар байдаг юм бол? Өдөр бүр над шиг хоолж орохгүй зовлондоо сатчихдаг юм болов уу? Орой бүр над шиг байдаг юм болов уу? Орондоо ороод нүд минь амрахгүй, тархи минь ойрсохгүй болчихдаг юм болов уу? Шүн бүр тарчилдаг юм болов уу? Бор дарсууж сэтгэлээ застдаг гэж бодож явсан минь саяхан архиуж суугаа болбоо гэж үү? Боддог байсан. Жаргал даахтаа хүртдэг байлаа. Одоо юу? Одоо уулзъя гэд уулзч чадахгүй тавилан гэж байдаг шиг. Уумар авч ууж чадахгүй үе хэртгэл юм байна. Уувал зогсохгүйгээ мэдэрдэг үе одоо иржээ. Амьдрал заавартайгаа ирдэггүй гэдэг. Тэгвэл заавартайгаа ирдэг амьдрал байдаг юм байна. Миний юу алдахгүй одоо хамаагүй болсон гэж үү гэж өөрөөсөө асуулаа. Тэгтэл үгүй шүү гэх өөрийгөө сонсож байна. Өөрт ирсэн жаргалаа үргэлж би тосдог. Харин одоо харамслан гашууха тосохгүй гэд яах юм бэ? Тэд минь харин аавыгаа алдаж болохгүй л мэддэг болсон. Аз жаргал чинь надханд чинь үргэлж явдаг юм шүү. Агуу хүмүүс агуу болж төрдөггүй. Харин тэд агуу болж өсдөг. Агуу хүмүүсийн гараас натгаж хамт амьдрах азтай хүн байх нь дээ би. Аав та нартай хайртай шүү. Аавнд авахгүй гэсэн даваагаа өнөө нар хүртэл давсаар ирсэн. Харин одоо энэ давааг даваад улам илүү хүчтэй болж эргэн ирэх болно.